VTV бид Монголдо хайртай төсөл үзүүлж байна. Mountain Dew брэнд. Хой брэнд. Ааха, 4 сарын 1. Хуурцсангүй. Оо. 4 сарын 1 хуурцсан. Аа, мэдээд исэн юм аа. Чи яг хуурцсан байхгүй юу? Хөөе. Гэтэ би хурдчихв, чи хурдчихв. Заяа. Оо, үгүй, ээг би тагч хурдмааргүй цаашаа. Юу яриад байгаа юм бэ? Оо, чаавас илээ. Аа, сүхгүй чи бас биш шүү. За сүхгүй. Энэ жил л боли. Би одоо тэсэхгүй. Яасан бэ та нар ч одоо? Үгүй ээ, дахиж морьтой үнсэлж чадахгүй мэн үү? Чи морьтой үнсэлсэн юм уу? Тоглосон юм аа. 4 сарын 1 илжигтэй үнсэлцээ. Хүй нэрээ. Үгүй ээ. Сайхнаа. Намайг үнэхээр бүр үнэхээр их уучлаарай. Чи дахиж эр хүстэнтэй харилцахгүй мэдүү? Би чиний наад занд чи үнэхээр дургүй. Би чамаа аавдаа илэн шүү. Аавт нь ч гэсэн эрэгтэй хүн бидтэй. Тэг би газар чамтай л харьцаж явах болж гин үү? Би ч гэсэн эрэгтэй хүн. Надтай битгий харьц. Чамааг ч гэсэн хүмүүс эрэгтэйлэг гэдэг үсттэй. Чи ч гэсэн битгий өөртөө харьц мэдүү? Хүй сайхнаа. Тэг би одоо хинтэйгээ харьцаж явах болж гин. Чи өчигдөр хайччаад ирсэн бэ? Тэрийг айл. Би чамд хэдэн удаа хэлэх юм бэ? Би бүжгэлсэн. Тэр чи өрдөө 2 цагийн ажил. Дараа нь хайцсан. Дараа нь би кино үзсэн. За. Цаг 30 минут. Дараа нь. Дараа нь нэг залуу намайг гэрлүүгээ чирж оруулах гээд. Чи очихгүй байсан юм бэ? Тэр чи өрдөө 15 минутын ажил шүү дээ. Би бууж өгөөгүй маа. Чи буугаад өгчихгүй дээ. Тэгсэн бол аль хэзээ эрт ирчихгүй юу? Чи намайг хуурсан биш үү? Үгүй үгүй хуураагүй. Чи яг хуурсан юм байна л да. Үгүй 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 үгүй. Хуурсан байна хэл. Нэг давхрын залуутай ганцхан удаа л. Биш ээ. 4 сарын 1-нд намайг хуурсан уу гэж би чамаас асууж байна. Оо, тэр бол үгүй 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 яалаа гэж. Аа, за тэгвэл ч яах вэ? Юу вэ? Нэг давхрын залуутай яасан гинэ? Сайхнаа. Жаннара жаннара жаннарасо. Жаннара пиу пиу. Аа чи мэддэггүй биш. Ингэж яах чинь ингээ адилхан ингэж. За болио болио. Өнөөдөр хэдэн юм бэ? 4 сарын 1. Аа худлаа хилээд өгчөөч тий. Хүүе 4 сарын 1 штэ. Чи ганц удаа тоглохгүй юм хилээд өгчөөч тий. Чи чи мангар мааш. 4 сарын 1 чи 4 сарын 1 байгаа зү тий. Сүхгүй чи яаж ингэж чадж байна? Яасан бэ заяа? Өнөөдөр чи манай өвөөгийн. Яана уучлаарай. Би үнэхээр мэдсэнгүй намайг уучлаарай. Өвөөгийн сүүлийн үг нь би хөхгүй байсан гэсэн. Заяа. Чи яриач тий. Тоглосон юм а өнөөдөр өвөө өхөөгүй за. Юу яриад байгаа бэ? Би өнөөдөр үхээ өгдөө. Өвөө ямар живүүн байна. Дахиад хуурчлаа шүү. Яасан? Чи бол мангар. Би чамд итгэжсэн. Би бүр чамд юу гэж? Би бүр чамд хайртай байсан. Нэрээ юу? Тоглосон. 4 сарын 1-ээ. Аа, чи тоглож байсан юм уу? Тоглож байсан. Тоглож байсан. Тоглох. Тог. Харин залуу. Эвэрт явчих гэж дээ. Сайхнаа. Чи яатсан бэ? Өнгөрч игчээ. Хэн бэ? Хэн байх юм бэ? Хөөй! Эй, тэг чинь аав чи өнгөрсөн юм уу? Үгүй чи үхээгүй байсан юм уу? Аа. 4 сарын 1-ээ би үхээгүй. 4 сарын 1-ээ чи одоо үхэх болно доо. Сайхнаа тайвшралтай. Манчээр мөнгө хэрэгтэй болоод тэгээд өөрийгөө үхсэн болгож жүжиглүүлээд хүмүүсээс хандив цуглуулсан байхгүй юу? Хардаа хоёулаа баян болсон. Эги. Чи юм хямдхан байсан юм уу? Йоо, манд чи мөнгө хэрэгтэй. Ээжи, би одоо чамд юу гэж боддгийг хэлчих юм мэдүү? Аа, чи надад хайр зарлах гэдэг юм те? Би чиний тайп биш шүү. Юу хайр зарлах? Бо жирэмсэн шонгийн бод минь. Юу гинэ? Чи арай дэндэд байгаа юм шүү. Юу дэндэх? Харин ч дутчихлаа. Мө зандаршоосон шарил минь. Йоо. Арайч дээ. Йоо. Чи намайг жирэмсэн шонгийн мод гэж байгаа юм уу те? Тоглосон юм аа. 4 сарын 1-ээ. Ээгийн ирээн гаднаа, хятадын ирээн дотроо гэж юу гэж миний найз жирэмсэн шонгийн мод зандаршуулсан шарил байх вэ дээ? Битгий солиор! Би хомдсон байна, ойлгож байна уу? Би чи эрэгтэй хүн. Эрэгтэй хүн. Эрэгтэй хүн. За ээги. Яагаад байгаа юм бэ? Эги. Эги анаа. Аха! Юун ах яриад байгаа юм бэ чи? Чи чи миний төрсэн ах юм байна. Хэ? Нэрээ. Сайхан бүхнийг мэдрээрэй. Гой олон жимст. Витавит компани бүтээгдэхүүн. Яаж ялагдахтай биш. Яаж тоглох нь чухал. Хадал явдлын араас биш. Өөдөөс нь сурч ав. Mountain Dew. Duke амтал. Өөдрөг амьдарцгаая. Гоё цагаан үсэн үзэн. Витафит компани бүтээгдэхүүн. Төсөөллөө биш, мэдрэмж амлуул. Бид бүгдээрээ амьдралын хорон мөч бүрийг адилгүй амтлахыг хүсдэг. Mountain Dew. Duke амтал. Амжилтыг хамтдаа. Гоё алин. Витавит компани бүтээгдэхүүн. Сайхнаа. Одоо тайвширч өгдөг үү? Түү? Чи намайг яаж хуурч чадав вэ? Тэр чи хин юм? Хин? Энэ хайр хэцүү. Наадах чинь чийл биш дээ. Би одоо залгаж үтсэн заяа. Энэ хэвтэл байна да. Би олноо за. Чи хин бэ? Юу чи хин бэ? Чи өөрөө хин бэ? Битгий миний найз нэг оролдоод байгаараа мэдүү. Чи энэ хүнтэй өрхт юм уу? Аа. Наатандаа чи үерхтээ. Бүр нэрийг сайхна гэдгээ боддоо. Сайхна гэдгээ бас уу? Аа. Бас дээрэс нь амар хартай. Бүр өөр өөртөө намаа харддаг. Ямар тэнэг залуу вэ? Чи хэнийг хараад байгаа вэ? Йоо, сайхна. Би өөр лүг харж байна. Биш ээ, хажууд нь ямар залуу байгаа юм? Чи л байгаа зү чи. Өөрийг хардаа чи. Чи гэдэг хятад үнтэй үерхэд байгаа юм уу? Чи галзуурч чи. Чи чадахгүй. Чаднаа. Чи чадахгүй шүү дээ. Чи өөрийгөө ч хуурч чаддаггүй. Хүү би чаддаг хөө. Би заримдаа унгах чагаад нөгөө өмдөндөө юу яач тийм чи. За тэгвэл чи өөрийгөө нэг хураадах. Харах уу? Харъя. Заяа чи бол жинхэнэ ухаантай залуу. Өө баярлалаа. Аа 4 сарын 1 чи хуурцсан заяа. Бөөх. Би нэр жинхэнэс тэнэг юм биш үү? Аа тэгвэл чи 24 гэж хэлж болохгүй шүү. Хэрвээ чи 24 гэж хэлэх юм бол хоёлаа сална. Болж гинэ үү? Тохирлоо. 50-ыг 2 хуваа. 25. Хоёлаа салъя. Үгүй яаж байгаа? Чи 24 гэж хэлүүл гээжтэй. 24 гэж чи хэлчихлээ. Баяртай. Аа, за сүхрээ ганц удаа боломж олгочооч дээ. За яах вэ? Тэгвэл чи надад энэ сандлыг байхгүй байна гэд итгүүлээд. Юу сандал? Хан сандал уу? Сандал байхгүй л шүү дээ. Би чиний төрсэн ах биш. Аа, тэгэхээр би чиний төрсэн ах юм уу? Наад чинь огтхон чинээдтэй биш байна. За, хятад бараа минь. Үгүй, миний хятад ижи яаж мэдсэн юм? Үгүй чи юу яриад байгаа юм бэ? Аав чи ямар үндэстэн байсан юм? Аав чи Монгол л доо. Ээж чинь? Ээж бас Монгол. Үгүй тэгээ чи яхаараа хятад байдیں۔ Цаа чи дэлхий дээр төрж байгаа 3 өх тутмын нэг нь хятадаа гэд бичсэн байна. Тэгэхээр би яалчгүй хятад бол таарад байгаа юм да. Йоо, намайг залхаан цээрлүүлээд өгөөч. Ямар эргүүн чамд намайг төрсөн ах чинь гэж хэлсэн юм бэ? Хөөе, өнөөдөр чинь 4 сарын 1 ойлгож гин үү? Чамайг хуурцсан байна. Үгүй тийм үү хаа? Дахиж ахаа гэж хэлэх юм бол аа би чамайг манжинд шүү. За брат. Брат, мрат ч шиг тийм байхгүй. Бродер ч гэхгүй заяа. Бүгд олохгүй ойлгосон уу? Тэгвэл та наа чи ах гэдгээс ялгаагүй сонсохдоо яа чи яаж ийнэ өө? Өөрөө хэлчлээ шүү дээ та. Юу гэж? Ах гэж. Йоо, би хэрвээ чам шиг дүүтэй байсан бол аха, энэ гутлуу дуугаа тавьсан чи хаттдаггүй. Энэ таны гутлыг өмссөн шүү. Зүгээр шүү дээ. Ага ага ага. Ага, сонссон уу сая? Сонссон уу? Гүү сонссонгүй. Одоо тэгвэл өмнөстөн заа юу. Аа. Чик чик ба ба чик чик ба чик чик ба ба чик чик ба. Эй. Опа, sexy style. Заяа! Аха. Өө. Юу мө бэ? Би чамайг хуурсан юм аа. 4 сарын 1. Чи миний ах биш. 4 сарын 1-ээ би мэдчихсэн. Оо мэдчихсэн юм уу? Үгүй мэдлгүй яах юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Яхаараа би чиний ах байдیں۔ Хөөе. Ер нь чамд хэн намайг чиний ах гэж хэлсэн юм бэ? Үгүй надад хуурхан олддоггүй. Тэг би өөрөө өөртөө тэг хэлсэн байхгүй юу? Яагаад? Үгүй сүхээ намайг харин чи өөрөө өөрийгөө хуурч чадахгүй гэдээсэн. Хөш. Өөрөө өөрийгөө хуурах, ер нь бусдыг хуурах ямар хэрэг байгаа? Мэдхгүй юм да, мэдхгүй. Тэр. Баяр хүргэе. Чи анх удаага л ухаантай үхэллээ. Эргэлзэж байна гэдэг чинь өөрөө өөрөөрөө байгаагийн шинж. Тэгтэл зарим хүмүүс яадаг. Өөрөө өөрөөрөө байна гэд өөр хин нэгний сэтгүүг өөртөө авчирч наадаг байхгүй юу? Энэ бол жинхэнэ тэнэглэл. Чамаас тэнэг гэсэн үг. Та хэн бэ? Йоо, ямар азар дүүтэй болоогүй юм бэ? Тэгсэн бол өдөр болгон ингэ зовхгүй юу? Харин би яагаад ахгүй юм бэ? Ахтай байсан бол өдөр болгон ярилцахгүй юу? За яах вэ? Намайг хаяа ахаа гэж дуудчих. Ахаа. Яа, миний дөөч гэж мэгэл. Сайхан тайвширчлаа. Хөөе. Чи яагаад дандаа уурлахаараа 0 цэвэрлэдэг юм? Яагаад гэвэл чиний сайзаар дандаа угаадаг болохоор. Энэ чинь чинийх л биш үү? Яаж байгаа вэ? Мэдгүй, мэдгүй, мэдгүй би эмэгтэн би уурламаар байна. Чамд ер нь хөх бөхсгэж байна уу? Хүй байгаа ой. Тэгвэл тэрийг авч явж байгаач. Мус харамгч юм чи. Мус хэрмэгч юм. Нэ нэ. Байна уу? Байна уу? Сая чи энтэй ирсэн. Найзтайгаа. Сая би залгасан за. Хөөе, одоо слэг чи миний найз болсон заяа. Хөө. Тийм үү? Царай муутай найзаа. Чи өмнө намайг хөөхөн царайлаг гэж байн хэлдэг байсан биз дээ. Тэр чи өнгөрсөн. Чи одоо 50 лайк л хөрнө ах мó. Горилла. Гэрэлч. Сүхий. Ирчүүж яагаад бүгдээр ийм адилхан байд юм бол өөрийн өмч юм шиг хардаал. Хүүе, хүү байлгүй дээ. Чи тэгэд бэлэн байгаа мó яг? Юунд? Ирчүүч чи хайртай хүний эхнэрээ болгож авахынхаа өмнө заавал харддаг байхгүй юу? Одоо чамайг өөрийнхөөгөө болгох гээд дархалж байна. Надтай юу? Тийм ээ, чамтай. Яа, би ямар тэнэг юм бэ? Ийм хэм ойлгохгүй. Гин нэрас өрөөд Ямар хэлээр ирчүү? хайр хэлээр. Аа. Яа, сайхнаа. Альмаа өөр хүнтэй л болцсон юм шиг санагдаад байгаа юм да. Яа, чи чинь бас хөлдөө юм биш. Альмаа чамаар хардуулах гээд байна. Яах гэж? Эмэгтэй хүн хардуулах гээд байна гэдэг чинь одоо цаг нь болсон гэсэн үг. Аа. Хуримлна гэж үү? Хүн даалт утгаар ярьж явах чинь даалт утгаар ярил л да. Хамаг нанди малтагдуулчих юм. Ко ко ко. Ген нэрас өрөөд Гинэ дараас өргөөд үү? эргүү мал гөрөөс гэж юм. Сайхан бүхнийг мэдрээрэй. Гой олон жимст. Витавит компани бүтээгдэхүүн. Яаж ялагдахтаа биш, яаж тоглох нь чухал. Төсөөллөө биш, мэдрэмж амилуул. Mountain Dew. Duke амтал. Өдрийг амьдарцгаая. Гоё цагаан үсэн үзэн. Витафит компани бүтээгдэхүүн. Сонирхлоо дадлага биш, чадвар болго. Mountain Dew. Duke амтал. Мөрөөдлөө биелүүлээрэй. Гоё лууван. Витавит компани бүтээгдэхүүн. Ямар гоё бүгж вэ? Яг юм бүгжтэй алмаар байна. За энийг хартаа гоё гоёц. Аа. Манай ах наатахнаас ч гоё заа юу. Манай ах надад бүгдийг заасан. Эги юу? Тий. Намайг бурханд мөргүүлж сургасан. Чи наад толбоо арилаасаа гэж бурхандаа залбир заа. Бас логиктой сэтгэхийг заасан. Яагаад гэд байх юм байхгүй. Яагаад гэвэл би хэлж чинь за. Боломжгүй зүйл хийлгэж сургасан. Амаа амхиад наатахаа уу за. Бас ирээдүг зоригтой харахыг сургасан. За яах вэ? Чамайг өрөөндөө оруулж байгаа даалнаа. За. Маш уян хатан байхыг бас сургасан. Хардаа. Шилэн үзүү чинь хам алтар байна штэ. Хараач та шил үзүүгээ. Хараач. Хар гэж байгаа юм шүү дээ. Яаж харах юм бэ? Харагдахгүй штэ чи. Байж болохгүй юмд итгэхийг сургасан. Би чамайг бол нэвчвт харна дөө. Бусдад татаарахгүй байхыг сургасан. Чи бол те сайн ахын буянд жаргаж байгаа байхгүй юу? Тэгэд дэлхий дээр чам шиг жаргаж чадахгүй байгаа өчнөө сая хүүхдүүд байна за. За ахаа. Гоё байгаа зү. Чи ч сайхан ахтай болжээ. Наад ахтайгаа насан туршдаа амьдраарай заа юу? Чөт яаж чадах юм бэ? Түрүүнээсээ сонь сонь юм яриад юм. Эсвэл чи надаас жинхнээсээ салах гээд байгаа юм уу? Чи аль түрүүнээс хойш миний юу гэж хэлээд байгааг ойлгохгүй байгаа юм уу? Одоо харин бүр жинхнээсээ салмаар санагдчихлаа. Гэмэ. Оо баярлалаа. Кофе юу цай юу? Кофе. Тра буруу. Цай байсан. Мэ. Эч нөлөмцөн штэ би. Би ч гэсэн нөлөмчихсэн. Яаж ийна чи? Яна хууцлаарай. Юу гинэ? Хууцлаарай. Баярлалаа. Юу гинэ? Баярлалаа. Надад энэс өөр хэлэх үг байхгүй юу? Чам таринд байхгүй юу? Альмаа. Чамд сайхнад хэлэх үг байхгүй юу? Сайхнаа. Чамд альмаад хэлэх үг байхгүй юу? Надад тарин хэлэх юм байна. Заяа. Чи юу хийж байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Атар талах нэг хил удаа. Нойтын салб хийдэг. Нойлын цаас. Наадах чинь дэлгүүрийн толгой юм шүү. Үгүй. Энэ бол чамайг хайрлах миний шалтгаан. Би чиний хажууд өөрийгөө хизээч хурж чадахгүй юм байна. Өөрийнхөөрөө байх боломжийг минь олгооч. Би чадахгүй. 4 сарын 1-ээ би чамаар тоглож исэн байхгүй юу? 4 сарын 1-ээ би ч гэсэн тоглож исэн. Би зөвшөөрч байна. Нэрээ юу? Оо. Чамд авсан. Гэхдээ та нар яаж Хин ч ойлгоно шүү. Кен нэрас бүрөөд. Яасан навд дуудсан уу? Яасан? Чи амьд байсан юм уу? Юу гэсэн үг вэ? Яах вэ? Өнөөдөр чамайг хүмүүс магтаад байхаар нь үхчихсэн болоо гэж бодохгүй юу? Дөхөөлчлээ. Та нар арайч тээ. Цаад чинь өндөг идэх ширээ дээр өндгөө тавьчихгүй юу? Тэгэхэр нь би тогломоор санагдаад кивигээр солилцсон чи. Хүү яана. Энэ чинээс ус сургаад байна шүү дээ. Энэ өндөгнөөс гэж хэлдий бүр боо юм байна. Өндөгнөөс ус сургаад тахтай. Тэр айгуу зөө. Сайн уу? Сайн уу? Нам майг Заяа гэдэг. Нам гэж хэм блээ? Солонгосгүй юм уу? Юу нам? Юу яриад байгаа юм бэ? Чамаа Заяа гэдэг үсттэй. Чам майг, чам майг. Аа, чам майг уу? А чамяг чамяг гэхээр чамайг чамайг гэ чамаа шиг чамайг чамин гэж дуудахаар болохгүй. Йоо юу вэ? Өнөөдрөөс эхлээд та нартай түнэр харах үед ганцаардна. Ямар гонигтай цамц вэ? Ямар хар цамц вэ? Яа. За. Мастер Тогоо шоуны шилдгийн шилдэг дөрвөн оролцогчоо танилцуулж байна. Европ хятад хоолны мастер Аки. Европ хоолны мастер Анх хоёр. Европ хоолны мастер Од Гэрэл. Суши мастер Үлзий Бат. Аки. Анх Би ч гэсэн эрэгтэй хүн. Надтай битгий харьц. Чамайг ч гэсэн хүмүүс эрэгтэйлэг гэдэг үстэй. Чи ч гэсэн битгий өөртөө харьц мэдүү? Хүү сайхнаа. Тэгээ би одоо хинтэйгээ харьцаж байгаа болж байна. Чи өчигдөр хайччаад ирсэн бэ? Тэрийг айл. Би чамд хэдэн удаа хэлэх юм бэ? Би бүжгэлсэн. Тэр чи өрдөө 2 цагийн ажил. Дараа нь хайцсан. Дараа нь би кино үзсэн. За. Цаг 30 минут. Дараа нь Дараа нь нэг залуу намайг гэрлүүгээ чирж оруулах гээд чи орчихгүй байсан юм бэ? Тэр чи өрдөө 15 минутын ажил шүү дээ. Үгүй би бууж өгөөгүй маа. Чи буугаад өгчихгүй дээ. Тэгсэн бол аль хэзээ эрт ирчихгүй юу? Чи намайг хуурсан биш үү? Үгүй үгүй хуураагүй. Чи яг хуурсан юм байна л да. Үгүй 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 үгүй. Хуурсан байна хэл. Нэг давхрын залуутай ганцхан удаа л Биш ээ. 4 сарын 1-нд намайг хуурсан уу гэж би чамаас асууж байна. Оо тэр бол үгүй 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 яалаа гэж. Аа, за тэгвэл ч яах вэ? Юу вэ? 4 сарын 1-ээ. Аа чи тоглож байсан юм уу? Тоглож байсан. Тоглож байсан. Тоглох. Тог. Харин залуу. Эвэрт явчих гэж дээ. Сайхнаа. Чи яатсан бэ? Өнгөрч игчээ. Хэн бэ? Хэн байх юм бэ? Хөөй! Эй, цэг чинь Аав чи өнгөрсөн юм уу? Үгүй чи үхээгүй байсан юм уу? Аа. 4 сарын 1-ээ би үхээгүй. 4 сарын 1-ээ чи одоо үхэх болно доо. VTV бид Монголдо хайртай төсөл үзүүлж байна. Mountain Dew брэнд. Гоё брэнд. Нэг давхрын залуутай яасан гинэ? Сайхнаа. Жамнара жамнара жамнарасо. Жамнара пиу пиу. Аа чи мэддэггүй юм биш. Ингэж яах чинь ингээ адилхан ингэж. За болио болио. Өнөөдөр хэдэн юм бэ? 4 сарын 1. Аа худлаа хилээд өгчөөч тий. Хүүе 4 сарын 1 штэ. Чи ганц удаа тоглохгүй юм хилээд өгчөөч тий. Чи чи мангар юм ааш. 4 сарын 1 чи 4 сарын 1 байгаа зү. Сүхгүй чи яаж ингэж чадж байна? Яасан бэ заяа? Өнөөдөр чи манай өвөөгийн. Яана уучлаарай. Би үнэхээр мэдсэнгүй намайг уучлаарай. Өвөөгийн сүүлийн үг нь би хөхгүй байсан гэсэн. Заяа. Чи яриач тий. Тоглосон юм а өнөөдөр өвөө өхөөгүй за. Юу яриад байгаа бэ? Би өнөөдөр үхээ өгстэй. Өвөө ямар живүүн байна дахиад хуурчлаа шүү. Яасан? Чи бол мангар. Би чамд итгэжсэн. Би бүр чамд юу гэж? Би бүр чамд хайртай байсан. Нэрээ юу? Тоглохаа 4 сарын 1-ээ. Хуурцсангүй. Оо. 4 сарын 1-ээ хуурцсан. Аа мэдээдсэн юм аа. Чи яг хуурцсан байхгүй юу? Хөөе. Гэтэ би хурдчихв чи хурдчихв. Заяа. Оо үгүй үгүй ээг би тагч хурдмааргүй цаашаа. Юу яриад байгаа юм бэ? Оо чаавас илээ. Оо сүхий чи бас биш шүү. За сүхий. Энэ жил л боли. Би одоо тэсэхгүй. Яасан бэ та нар ч одоо? Гүй ээ дахиж морьтой үнсэлж чадахгүй мэн үү? Чи морьтой үнсэлсэн юм уу? Тоглосон юм аа. 4 сарын 1 илжигтэй үнсэлцээ. Хөөе нэрээ. Үгүй ээ. Сайхнаа. Намайг үнэхээр бүр үнэхээр их уучлаарай. Чи дахиж эр хүстэнтэй харилцахгүй мэдүү? Би чиний наад занд чи үнэхээр дургу. Би чамаа аавдаа илэн шүү. Аавт нь ч гэсэн эрэгтэй хүн бидтэй. Тэг би ганцхан чамтай л харьцаж явах болж гин үү?